Энэ видео хичээлийн үргэлжлэл нэг 5-аас 6 минут авахаар бодож хийгээд байгаа. Нэг видео хичээлээр нэг ойлголт авахаар зохион байгуулж хийж байгаа. За энэ томруулах жижигрүүлэх функцийн тухай хичээлээ жаашин үргэлжлүүлээ. Төрөгч хичээл дээр Z товчийг дарж томруулна гэсэн. Z товчийг дарангаа мандрын товчийг бас зэрэг дараад байлгаад байвал зургаа энд томорч байна. Буцааныг бол Alt key-г дараад маусныг товшиг дарахад буцаад жижигэрч байна. Энэ функцийг одоо үргэлжлүүлэн томруулах юм уу жижигрүүлэх функц гэж хэлдэг. Англиар continuously zoom гэж хэлээд байгаа. За тэгээд ямар хэмжээнд томруулах юм уу жижигрүүлэх тэр хэмжээнд очингууд маусны холон товчуудаас суллаад тавихад бол тэр хүссэн одоо томруулсан юм жижигрүүлсэн хэмжээнд зураг маань очиж тогтноо. За энэ бол нэг томруулж жижигрүүлэх бас нэг функцийг сая бид нар үзэж дууслаа. Одоо нэг өөр нэг функцийг бас үзье. Control 0 юу нолиг очихны хослолыг дарж өмнө байсан одоо байрлалд очиж байна. За энэ Photoshop 2015 CC гэдэгт бол нэг шинэ функц орж ирсэн байгаа. Энийг бол Scrubby Zoom гэж яриад байгаа. Z товчийг дарангаа маусны товчийг дарж баруун тийш нь чирэх маягаар явхад бол томордог, зүүн тийш нь явах уу чирэхэд бол жижигэрдэг ийм функцээр орж ирсэн байгаа. За томруулж жижигрүүлэх функцтэй холбоотой бас нэг өөр нэг функцийг үзье. Тиймээ тулд одоо энэ нэг өөр футбол гэсэн JPEG өргөтгөлтэй зургийн файлыг нээсэн байна. За энэ зураг дээрх тэр дундталт нь байгаа тэр хүүхдийн зөвхөн нүрийг томруулж харъя. За тэгээд тэр Z төвчийг дарахад бол тэр дээр шар хүрээнд бол нэмэлт Z төвчтэй одоо зүүн функцтэй холбоотой хувилбарууд буюу сонголтууд гарч ирсэн байна. За тэгээд Z төвчөө дарахаа болоод төвчийг суллуул эргээд одоо тэр үлжин хэвлэр маань итгэцсэн харагдаж байна. Энэ нэмэлт хувилбар буюу option сонголтын одоо зурвалсыг бол контекст sensitive буюу контекстээс хамаарсан одоо функцтэй зурвалс гэж панел гэж ярддаг. За тэр scrubby zoom гэдгийг итгэвчүүлгийг аваад яг тэр зургийнхаа томруулгах жиг хэсгийг хэсэгт энэ дээр үлжин хэсгээ ингэж сонгоод тэгэд товчоос суллахад маузын товчоос суллахад энэ хүүхдийн нүрийн хэсэг өөр аянда томорч харагдаж байна. За буцаад scrubby zoom гэдгээ итгэвчүүдэд Z товчийг дарангаа маузны товчийг зүүн тийш нь чирэхэд бол зураг маань буцаад жижигэрч байгааг харж байна. За стандарт маузтай тохиолдолд бол Alt товчийг дарангаа маузны одоо тэр эргэдэг scroll гэж яриад байгаа. Тэрийг дээш доош нь эргүүлэхэд томруулж жижигрүүлж бас болдог байх нэ. За өөр нэг зураг нээсэн байна. Энэ зураг дээр энэ зүүн доод болонд процентээр харуулсан тоо байна. За хэдэн процентээр зургийг харуулж байгаа нь энд харагдаж байна. За энэ процентыг нэмэх, өсгөх ч юм уу эсвэл бууруулах замаар зургийг томруулж жижигрүүлж болох нэ. За нэг процентээр дээш доош нь зургийг жижигрүүлж томруулна гэвэл компьютерийн дээш доош харсан товчийг нэг нэгээр нь дараад ингээд нэг нэг процентаар өсгөж томруулж жижигрүүлж болох нэ. За тэгээд зөвх процент тавиад shift enter дарахад бол тэр процент дээр шууд зураг маань томорч юм уу эсвэл жижигэрч очино. За бас нэг томруулах жижигрүүлэх арга байна. Тэр доороо зүүн доод болонд байгаа процент дээр маус авчаад control даранга 2 тийш харсан сум гарангуут зүүн тийш нь юм эсвэл баруун тийш нь процентыг томруулж жижигрүүлж
зурга томруулж жижигүүлж болох талдаа. За, үүгээр томруулж жижигүүлэх функцийн тухай хичээл хэсгийг дуусгая.